Сайн байцгаана уу? Эрдэнэсийн эрэл багийнхнаас явуулж байгаа Есүстэй хамт дахин эхлүүлээ 31 өдрийн подкастыг та Монголын цагаар өглөөний 7 цагт, Америкийн цагаар оройн 8 цагт шууд хүлээн авч сонсох боломжтой. Өдөр бүр ердөө 2-3 минут мөнхийн эзний үгээр бодол санаагаа шинчилж, түүнд найдан ураг шалгах аялалтаа хамтдаа гарцгаая. Мөнхийн эзэнд сэтгэлийн гүнээс найдаж сурахтун харин өөрийн бодолд хизээч бүү найдаж бай. Юу ч болсон мөнхийн эзний үгийг үндэс болгохтун тэгвэл амьдралын чинь шулуун замыг тэрл зааж өгнө. Сургаалт төгс 3 дугаар бүлэг 5-6. Шиломон хаан сургаалт төгсийг бичгтээ аав нь хүүхдүүдтэй зөвлөж сургаж байгаагаар бичсэн. Энэ нь мөнхийн эзэн аав маань өөрийн хүүхдүүд болох Израилийн ард түмнийг хэрхэн хайрлан өөрт нь найдаж амьдрах тухай зааж сургасан мэрэгэн ухаан бахна. Дээрх уншсан ишлэлээр бүх зүрх сэтгэлээрээ мөнхийн эзэнд найдах тухай гарч байгаа. Энэ нь бүх юм сайн сайхан болно гэж итгэж найдах тухай зөвхөн биш ээ. Харин ямар ч нөхцөлд юу ч тохиолдсон түүнд итгэж найдах тухай. Еврей хэл дээрх зүрх сэтгэл гэдэг үг нь либах буюу бодол санаа, сэтгэл хөдлөл, сонголт, шийдвэрийг хэлдэг байна. Тиймээс мөнхийн эзэндээ сэтгэлийн гүнээс найдан мэдэх нь бидний сэтгэл хөдлөл, бодол санаа, гаргаж байгаа шийдвэрүүд маань түүн дээр үнслэгдэх явдал юм. Шиломон хаан хэлэхдээ өөрийнхөө бодолд хизээч бүү найдагсан. Ихэнх тохиолдолд бид өөрсдийнхөө гаргаж байгаа шийдвэр, бодол санаа, сэтгэл хөдлөлтөө өмнөж байдаг. Гэтэл хүн бидний аливаа юмны тухай ойлголт үнэхээр хязгаарлагдмал. Тийм учраас амьдралд олон удаа хүмүүс бид сэтгэлээр унах, ганцаардах, уруутанд ороодохтой амархан байдаг. Иймээс бидний бодлоор бидний нүдээр харахад боломжгүй мэт байгаа үедээ мөнхийн эзэнд найдаж түүний мэрэгэн ухаанаар удирдуулахыг хичээх нь хамгийн чухал. Өөрийн ойлголтоороо биш, их эзэнд бүх зүрх сэтгэлээрээ найдах. Түүнд найдах найдвар бол шинэ эхлэлийн дэлгүүр юм. Юу ч болсон мөнхийн эзний үгийг үндэс болгохтун тэгвэл амьдралын чинь шулуун замыг тэр зааж өгнө. За ингээд ертөнцийн эзэнтэй ярилцгаая. Мөнхийн эзэн аав минь, таны хүүхдүүд болсон би таны өмнө ирж байна. Таны мэрэгэн ухаан, заавар зөвлөгөөг тань бид гуйж байна. Таныг таньж мэдэж, таны хүслийн дагуу мэрэгэн ухаанаар тань удирдуулахад та биднэрт туслаач. Амьдралын минь алхам бүрийг та удирдаач хэзээ минь. Энэ бүгдийг бид Есүсийн нэрээр гуй ярьж байна. Амен.